Свисийн биологийн нэмэлт бүтээгдэхүүн буюу бидний хэлж заншсанаар витаминууд нь одоо гэр бүлийн гишүүн бүрт зориулсан байдаг. Яагаад гэхээр одоо нас насаараа ангилсан яг төрөл зүйлээрээ өөрт чинь яг ямар төрлийн эрдэс бодис дутагдаад байна. Тэрийг бидэнд ингэж олгогддог учраас Swiss брэндийг яг гэр бүлээрээ хэрэглэхэд хамгийн тохиромжтой брэнд гэж миний зүгээс та нарт зөвлөхөөр байна. Сайн байцгаана уу? Та нартаа энэ бичлэгийг үзэж байгаа өдрийн мэндийг хүргэе. Би өнөөдөр энд Swiss брендийн магнезиумын талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл хүргэх гээд энд сууж байна. Магний нь хүний биед одоо бидний нэг мэддгээр бол нэг булчин зангирахад ч юм уу шөрмөс татахад магнийг ер нь бол ихэвчлэн хэрэглээд байдаг штэ. Тэгвэл магнезиум нь яг тэрнээс гадна зүрх судасны үйл ажиллагаанд мөн хоол шингэлтэнд, энерги үйлдвэрлэлтэнд бас маш чухал. Дээрээс нь тархи мэдрэлийн системэнд бас чухал үүрэг рольтой ажилладаг учраас магнийг өдөр тутамдаа хүн болвол заавал хэрэглэж явах ёстой гэж миний зүгээс та нарт зөвлөмөр байна. Яг Swiss брендийн маань магнезиум маань ийм хоёр төрөл байдаг. Юугаараа ялгаатай вэ гэхээр яг өмнө нь байсан магнезиум маань ийм таблетын хэлбэртэй шууд одоо ингээд усаар даруулж залгидаг, хоол идэж явах үеэр болон хоолны дараа хэрэглэх тийм зориулттай байдаг. Шинээр гарсан энэ High Strength Magnesium Powder болохоор өөрөө оранжийн найрлагатай. Энэ нь болохоор ямар ч амт оруулагч биш, яг байгалийн гаралтай зүржнээс гаргаж авсан оранжны амттай, мөн усанд найруулж хэрэглэдэг. Тэгээд уухад болвол маш таатай. Дээрээс нь капсул таблетыг ингэж залгиж чаддаггүй хүмүүст илүү тохиромжтой гэдгээрээ давуу талтай. А тэгээд энэ хоёр магни маань ер нь бол яг ижилхэн үйлчилгээтэй. А гэхдээ та өөрийнхөө сонголтоор аль төрлийн уумаар байгаагаа сонгож авч болно. Илүү та бидний одоо хэрэглээг сонголттой болгож өгсөн гэж хэлж болохоор. Миний хувьд гэх юм бол ингээд ажил мэргэжлийн онцлогоос шалтгаалаад нойргүйдэл, хоол одоо дутуу идснээс болоод ч юм уу одоо ядралтаас болоод аягүй их булчин зангирдаг, шөрмөс татдаг байхгүй юу. Бас нэг өсгийтэй гутал олон цагаар өмсөхөөр ингээд булчин зангираад идэг. Тэгээд булчин зангирал маань одоо магний дутагдсаны хамгийн анхны шинж тэмдэг болоод өгчдөг. А гэхдээ зөвхөн булчин зангиралтай бид нар магний хэрэглэх ёстой гэж бодож огт болохгүй. Энэ магнезиум таблет хэлбэрээрээ болохоор нэг таблетандаа 150 мг магнезиум цитрат агуулдаг юм байна. А магнезиум powder нь болохоор юугаараа илүү давуу талтай вэ гэхээр найрлагандаа нэмэлтээр кальц, цайр, витамин С агуулж өгсөн. Тийм болохоор одоо хүний ясны бэхжилтэнд илүү нөлөөлдөг тийм давхар найрлагуудтай гэдгээрээ бас давуу талтай болж өгч байгаа. Магнийг бол юугаар нөхөх вэ гэхээр мэдээж хоол хүнсээр байдаг. А тэгэхдээ бид нар амьдарч байгаа нөхцөл одоо хоол хүнсний чанараас шалтгаалаад бид нар магнийгаа яг тогтсон хэмжээнд нь нөхөж чаддаггүй гэдэг юм билээ. Тэгэхээр бид нар юунаас нөхөж болох вэ гэхээр орчин цаг үед одоо биологийн нэмэлт бүтээгдэхүүнүүд гарсан. Тэр нь болохоор яг өдрийнхөө дозоор өдөрт нэг таблет буюу 150 мг магнийг Swiss брендийн маань магнезиумаас та нар нөхөж авч болох нь. Swiss брендийн биологийн нэмэлт бүтээгдэхүүнүүд маань зөвхөн Монголд төдийгүй дэлхийн бүх улс орнуудаар худалдаалагддаг учраас өөртөө итгэлтэйгээр уг бүтээгдэхүүнийг хэрэглэдэг. А тэгээд сонгох болсон дараагийн шалтгаан юу вэ гэхээр бичлэг болгон дээрээ хэлдэг. Свисийн бүтээгдэхүүнүүд маань дандаа байгалийн үнэт орц найрлагаар хийгддэг. Дэлхийн бүх одоо тивүүдийн хамгийн сайн гэсэн орц найрлагуудыг ганцхан таблетканд агуулж өгснөөрөө надад маш одоо үр дүнтэй санагддаг. А гурав дахь шалтгаан нь юу вэ гэхээр хамгийн чухал шалтгаан миний хувьд хичнээн сайн бүтээгдэхүүн байлаа гээд яг Монголд орж ирэхдээ буруу тээвэрлэлтээр ороод ирэх юм бол тэр бүтээгдэхүүний бүх чанар алдагддаг байхгүй юу? Тийм болохоор яг зөв тээвэрлэлт буюу агаарын тээвэрлэлтээр орж ирээд тэгээ бидний гарт хүрдэг, бидний ходоодонд ордог учраас надад энэ хамгийн том давуу тал юм шиг санагддаг. Тийм болохоор Swiss brand-ийг сонгож хэрэглэдэг. Сүүлд ингэж хэлэхэд чанар болвол зөв үр дүн, эрүүл мэнд номер 1-т Swiss.